Та ч одоо ямар балай юм бэ, шаа. Хөөш. Ямар юмдаа инээгээд байгаа юм бэ? Та хүний ажил явдал ярьж хүн инээгээд байгаа ямар балай юм бэ? Сая Золдоо таныг харж байгаа хоолндоо гагцсангүй. Би чи өөдөөс хоолоо бариад зүгээр идчихэв. Нэг бүлтрэх гэж байгаа нүд гаргаад хэзээ хэзээ инээхэд билээ, ингээд одоо хараад идэх юм аа. Хүн арай гэж инээдээ барьж ядаад ингээд уруу ламаа буйлаа хазлаад байж байхад л тэгээд өдөөд байхын чиний над. Тэгэхгүй яа, би тань эхлээд таныг хараад уйлаад байгаа болов уу гэж сайн уйлал арай биш ээ. Энд ч одоо талигч чинь танай ах чи одоо яаж байгаад өнгөрчвөө? Тэг энийг авахыг санаа. Шат хүн уйлж л баймаар юм уулна. Уул нь зүгээр явж ирсэн шүү дээ. Хөөрхий дөө. Одоо нэг 3 сар орчим бид нөгөө нэг Энэтхэг рүү яваад ирсэн шүү дээ. А тэгсэн нэг йог могийн юмд яваад ирсэн үү? Тийм ээ, тэгээд явж ирснээсээ хойш нэг сонин хачин болоод тэр чинь бүр одоо ингээд янз бүрийн юм үзүүлээд гайхуулаад. Үгүй нэг ороод ирсэн чинь хөөрхий нэх өндөр таяг тулцсан. Агаар дээр ингээд завилаа сууж байх юм. За. Хор. Үгүй доогуур нь юу ч байхгүй. Би бүр гайхаад хараад. Үгүй тэгээд сая одоо ингээд өнгөрснийхэн дараа энэ нийтийн байрны хойнуудыг өнөө амбаарт яваад очисон чинь өнөөх нь байна. Нэх урт таяг. Тэгээд тэр нь бүр юм бэхэлгээтэй юм аа. Энэ гараар нь сугаар нь дамжиж ороод бүр сандал байна. За. Гэрт ороод ирсэн чинь харин энэ шалны голд ийм дугуй ирзваатай нүх байна. Үгүй тэр лүү эрэгдэж хийгээ тэгээд тогтдог байсан юм байна. Өө бүр. Яг гээд одоо ингээд залбираад. Үгүй яах гэж тэгж хуурж хүн амьтныг тэгдэг байсан хөөрхий. Хүй бас намайг бас ингээд хааяа би бас нэг давс мавс асуух гээд орохоор дарвана нааш гээл бас хүн доромжлохтой тэр чи бас. Тэгсээ намайг одоо гипнозлаад байгаа юм уу яагаад байгаа юм? Би худлаа тэр гипнозонд нь ороод хойшоо урагшаа уусаад тэгээд давс аваад гардаг байлээ шүү дээ одоо танигчаас. Тэгэхгүй бол бас өгөхгүй ээ тэр чи. Гал малаар түргэчихсэн зогсож байдаг. Оо бас тий, би бүр ямар сайндаа за та энэ олон хүний нийтийн байрыг шатаагаад ичваа. Төлөх гэж хэцүү шүү. Та наадахаа боль гэдэг юм. Хэцүү юм аа бас. Өөрөө ингэж байгаа юм. За ах нь ямар ч байсан 24 цаг зүрхээ зогсоогоо сурчлаа. За. Одоо 48 цаг зогсоогоо сурчвал гэж элдвийн юм. За. Гэхдээ тэгээ одоо ингээд дээрээс нь ингээд өнгийгээд харахаар үхээгүй ч юм шиг санагдаад байгаа юм. Ингээл удаан ингээд ширтээд хараад байхаар ингээд нэг хэзээ хэзээд инээхэд бэлэн үү. Завж муу ёроо бүр. Нээрээ муу ахыгаа үхээгүй ч юм уу санагдаад би ингээд завж мавж руу ингээ хуруугаараа хүрдгийг. Ой ой ой. Тэгж хүрэх хүн чинь тусдаа байдаг шүү. Хамаагүй лавгаах би танд бас нэг юм хэлэхээр бас дүүгийнхээ өгсөн нэг хэдэн цасаар ном уншуулчих нь үсттэй. Дүүгийнх нь өнөөдөр төрсөн өдрөө яаж. Би бас тэрийг хэлэх гэж уумалцаад байсан баг. Одоо тэгээд энд нэг нь төрөөд энд энэ хойно нийтийн байр чинь хэцүү юм байна шүү. Сонссон л үсттэй. Гэтэл ийм юм болчлоо шүү дээ. Зовлон чинь хэлж ирдэггүй болохоор яах вэ тэ? Уйлаад яах вэ? Өнгөрсөн юм. Энэ хугацаанд хамгийн их гашуудж уйлж байгаа хүн миний муухай лавгаа минь л байна. Хүний чанар чинь яг ийм үед л танигддээ биш. Энэ олон хүмүүсээс лавгаа минь хунж үлдэж байгаа юм чи. Туслах юм туслах хэлээ. За лавгаа бие бие. Хоёул энэ ажил төрлөө ярья. Ингэлээ өгөө. Лавгаа. Ингэлээ. Байзаа. Сая чиний харцанд ч нэг инээмсэглэл тодрох шиг болох юм. Арай ч үгүй илүү дээ чи. Биш лавгаа ингэлээ. Энэ мөнгө төгрөг аягүй хэрэгтэй болоод байна. Тэгсэн чи одоо энэ жоохон дутаад яагаад тэгсэн чи харин энэ хүмүүсийн нэрсийг харлаа. Тэгсэн чи танай хамаатан садангаас нэг ч төгрөг хүн өгөөгүй байх юм. Дандаа миний ах дүү найз нөхдүүд мөнгө өгсөн байх юм. Энд ямар учиртай юм бэ? Яах вэ? Манайхан зарим нь дуулаад ирж л байна. Зарим нь өөрсдийнхөө биеэр хүрч ирээд л хөрөнгө оруулалт хийгээл зогсож л байна шүү дээ. Өөрсдийнхөө биеэр хөрөнгө оруулалт хийх гэжтэй энэ чинь. Нэмэр болохоосоо нэрмээс болох нь их биш. Тэр танай хамгийн бага дүү чинь Сэргэлэн гээд ёстой нэрэндээ зохиогүй хүүхэд байна шүү дээ энэ чинь. Би ингэхгүй юу? Сайхан мантуу хууцаа хүмүүст өгье гэж бодоод мантуу хий гэж бодоод тэгэхгүй юу? Минийх маа энэ мөнгө аваад яваа, сайхан дороож аваад ирээ гэд явуулсан чинь дээрээс нь хүнээс мөнгө нэмж зээлээ шалаар дэвсдэг айгуу том дороож аваад ирсэн байх юм. Юу? Тэгээ одоо мөнгө гээд нөгөө хүний мөнгө өгнө гээд ингээд яаж галзуурчнаасаа мөнгө авч юм уу яа? За цаа чинь биш ирнэ гэж мэдээгүй байгаа шүү. За юу. Гэнэтхэн сюрприз болгоод орно шүү. За юу. За тэгээд төрсөн өдрийн чинь дуртай пиво авсан биз дээ аа. За тэгээд ингэн би ороо цаа чинь шалгалтанд ядарсан унтчихэж магадгүй аа. Босгож ирээд шууд сэрээгээд эсвэл болохгүй бол унтчихсан шууд ороод дээш нь шидэн шүү. За юу. Тэнгүүд би архиа задлаад өгнө. За тэгээд дуугаа мэдж байгаа шүү дээ. Happy birthday to you. Happy хаяр хаяр. За ингээд шууд дуулаад орно шүү. За юу. Хэд хаалга гэлээ. 1 2 3 чи энэ хаалга юм дээ. За тэгээ орно шүү дээ. Юу болоод байна? Энэ уучлаарай энэ юу болоод байна? Энэ бид нар найзынхаа төрсөн өдөр дээр ирсэн юм л да. Тэгсэн чинь одоо юу уулаа майлаа болоод байна? Энэ ах чи яасан сони инээж байгаа юм шиг уйлдаг ах вэ? Та инээгээд байна уу уйлаад байна уу? Энд ажил явдалтай байгаа юм аа. Аглуу маань өгч юу? Юу, Дарвааныг асууж байгаа юм уу? Үгүй харин Аглуугийн төрсөн өдөр болоод бид нар ингээ гурав дахь хаалга гэхээр нь орлоо л доо. Дарвааныг чинь цаана чинь байдаг юм. Та нар одоо ер нь яаж галзуурч байна? Ажил явдалтай хүмүүс байж ах чинь ороод happy birthday to you to you гэдэг одоо. Үгүй чи юу түүх гээд байгаа юм бэ тэнд? Үгүй түүх юм байхгүй л дээ, зүгээр дуу байдаг юм а төрсөн өдрийн дуу. Та нар чи за Өнөө биш баярын мэнд хүргэе. За Болорсоо чамайг одоо сюрприз гээд хүрээд ирсэн чи хаалгаа дуучихад ийш очиж. Оо, яаж юм бэ та? Би 1 2 3 хаалга гэж хэлээ үстэй. Ингээд 1 2 3 гээд ингэж Тэнийг юм уу хайш би. Агаад бол бөө инээд юм болоо. Юундаа инээгээд байгаа юм? Наадах чи инээгээд байгаа юм уу уйлаад байгаа юм уу? Ингээ уйлангаа инээдэг юм байгаа юм аа. Дандаа нулимстай инээд. Яасан ёстой уучлаарай лаг байхаа. Манай найз Манай эд чинь сая ороод золтой элэг аваа идсэнгүү. Арай гэж нэг бие бариа байж оронгуутаа л ерөөсөө мө ахын маань барьж авч алгадаа сэрээрээ сэрээрээ босоороо. Happy birthday to you to you гэж одоо гинц гүзээр нь явраад Биш үү гэж хэлээд байгаа чи. Дотор байсан улсууд бараг ухаан алдах нь ухаан алдаж байна зарим нь одоо. Уул нь талыг надтай төстэй л дөө. Гоо тэгэл тэр цаана байгаа тэр зуруулсан зураг тэр зул мул одоо харагдахгүй. Үгүй энэ төрсөн өдрөөр чамайг зураг авахулсан болоо. Муу яриа. Муу яриа. Тэний юм ойц залууг байх хэвээр уучлаарай. Энэ манай найзууд бас учир мэдэхгүй залуу улсууд аа. Аль наад нэг юмнаас шүү дээ. Ёстой юм юм боллоо. Одоо энд ажил явдлаа. Бас аятайгаа яваа. Аа. За ахаа бид зүгээр бид нар уучлал гуйгаа тийм ээ ахаа. Хэцүү бол хэцүү шүү яа. За бас тийм аа. За нэг нь хийцэн бол одоо хамаа. Паспорт. Аа гэдэг. За. Яа нүдгүй. За одоо яг тэгээд нэг нь үхэж нөгөөх нь төрж байдаг хорвоо. Хүний баяр жаргал зовлон гуниг ээлжилж л байдаг цаг хугацаа шүү дээ. Тийм ээ. Одоо нэгэнт ийм юм чинь за одоо ингээд Дарвааныхаа төрсөн өдөр Хүнд оромжлоод бас хажуугаар. Сайн сайхныг хүсье. За аятайхан аядуухан баярлж хөөрөөрөө. За тэлгэнэ. За. Дахиад нэг татчих юм уу? Одоо зүгээр яг сэтгэлээ цайраад бас нэг татчихвал ажил явдалтай байхад ёстой За яг хэрэггүй байхаа. Тэр одоо үгэн дээр сэргээ. За чи. Таваах бас нэг ганц үг хэлээд. За яг одоо нэг хийцэн байна. Бас гоцохгүй шүү хахаас нэрээ. Одоо бас ийм цаг үед одоо нэг нэгнийхээ ам хамрыг ингээд үнэрлээ явах хүмүүс байгаа ч үгүй тийм ээ. За тэгээд миний ах сайхан баярлаарай. За яа надад татчих. Сайхан баярлаарай гэнэ. Сайхан гуниарай гэж гуниар. Одоо энэнээс чинь нэг жоохон ахиухан татчих. Ядаж энэ нэг инээх гээд байгаа нэг юм хүн дарагдах уу гэж бодсон. Битгий инээгээд байгаарай цаад хөгсчүүл чи ойлгохгүй шүү. За. Бид. Журамтай байна за юу. За ястаа уучлаарай, миний хүчнийг татах яах. Манайх руу орно. За яста баларсан болоос. Шандар. Найз нийтийн байранд амьдардаг. Эй, газ. За. Хэцүү шүү дээ. Нэг айл нь ажил явдлаараа нэг голын айл одоо хулгай гарсан манай Басуу. Танай байр чинь ямар сонин байр вэ? Нийтийн байр. Цалис. Цалис. Юу вэ хөш? Цалис. Цалис. Юу сэдис юу болоод байна чи? Энэ одоо юу цагтаа дуудсан. Юу вэ хөш? Чи Сажис хөш. Чинь одоо яадаг юм уу? Сажис! Та нарыг хэлээгүй байна. Оо ёо. Тийм бэ. За, хаана юу хулгай гарсан юу болчиход байгаа? Аа нөгөө ёо. Яаж яраач муу. Уучлаарай. Нямагийн тулгай гарсан. Таны аль өглөөнөөс хойш дуудаад би чи өчнөө олон ажилтай юм чинь. Юу ариг даасан бас өрсөн юм чи. Манай найзын төрсөн өдөр болоод ахныг татчих юм уу? Төрсөн өдрийн хишгч. Юу яриад байгаа чи? Юу уруудаад байгаа? Харин гайгүй сонголттой залуучууд валюна кастнаас за яаш болъё. За эндээс хаашаа ч үз болохгүй шүү мэдүү. Би та нараас байж авна. Би чи гэртээ байж. Ямар сонин байр вэ танай байр? Ор ёо манайх ор ёо ор. За хай. Юу юу. Яана би яана балраад байна. За бол юм байхгүй юу юу алга болсон тэрийг тодорхой хийж. Гэр тороо а 29 инч өнгөт телевизор. За. 4 5 харьцаатай алтан буулаг хивс. За. Халтар манай хөөрөг. За. Өнгөн бүс. За. Өнгөн аяга. За. Оюуны тул байна. Байна. Яг өөрөө. Би чамайг юу алга болсныгаа яриад гэж байна. Байгаа юм чи би асуугаагүй байна. Алив хурдан алга болсон юм байна. Булган малгай. За. Үнэгэн шүүб. За. 550 долларын үнэтэй костюм пиджак. Йоо. Яасан үнэтэй костюм байж чи юм. Тийм ээ. За. Йоо, могой харьсан бажиг. За. Оюуны тул байна. Чи над гол энэ үгүй юу аа? Би чамайг юу алга болсныгаа яриад гэж чи яах гээд байгаа? Юу алга болсноо тодорхой хийж. Харин тийм ээ. Гүрвний хармаажус яг 8500 төгрөг алга болсон байна. Төгрөг байсан аа ажилд явахад байсан. Төгрөгөө доллар биш юм уу? Биш төгрөг. Оо. Наад хөрөмч тэгээ хаана байсан юм? Энэ гэрт. А гэр орж хаалгууд цооч цонх монх чинь яасан юм? байсан юм. Цоочилдгийг. За. Ажилдаа явахдаа түлхүүрээ наад айлд чинь орхидог. Энэ дөө. Ээ энэ айл. Энд байгаагаас хэн нэгнийг дуудаад ир мэдүү. Хурдан үр яв. За чи ороод юу алга болсноо бичээд өгч мэдүү. Мэдүүлэг зүтгэлээ очиж явж. Камерыг юм. Яагаад вэ та? Зүгээрээ. За өөр чи аа? Ийшээ ороод хоол цай идээд гарахгүй юу? Юу хоол цай вэ? Би энд ажилдаа явж байна. Харин тийм энд бас бид нар ажил явдалтай байна л даа. Та нарын тэр ажил байдал чинь надад ямар хамаатай юм? Би энд ажил үүргээ гүйцэтгэж явна. Өөр чи ингэдэггүй. Лавга. Лавга. Лавга хаана ямар ажил эрхэлдэг вэ? Хаана ямар ажил эрхэлдэг вэ? Яагаад вэ та? Аая! Би хаана ямар ажил хийдэг вэ? Өөш өөш. Та ч одоо ямар ажил эрхэлдэг мэддэггүй юм хаашаа? Ха? За. Лавга өчигдөр 8 цаг үед хаана байсан? Өглөө юу орой юу? Өглөөний 8 цаг. А өглөөний 8 цагт би Дамбад байсан. Дамбада? Тий. Тэгээд өөр ингэ чи юм байгаа. Энд үү? Тий. Манай авгай тэгээ бас бус ус. Авгай чинь өчигдөр 8 цаг үед хаана байсан? Өглөө юу? Өглөө түлхүүр тавих үед. Бас Дамбад байсан. Дамбада? Тий. Тэгээ энэ гэр чинь өчигдөр 8 цагийн үед хэн байсан? Энд үү? Тий. Ах маань. Аа. Ах маань. Ахын чинь ингэдэггүй. Базар сад. Базар садаа. За жоо базар садыг дуудаад байна. Хурдан. Яач вэ би базар садыг дуудаад ир гэдэг шүү дээ. Үгүй юу? Ирэхгүй л гэх байхаа та. Юу ч цагдаагийн Ахмад дуудаж ийн гэж хэл мэдүү? Ойлгосноо? Дуудаад. Одоо хэн бугаач байсан очихгүй л гэж явах бах ярих бах та юм. Юу яриад байгаа юм бэ та чи аа? Юу яриад байгаа юм бэ? Цагдаагийн хүн дуудаж ийн гэж хэл яах гээд байгаа? Үгүй тэр чинь бие дааж босч явж чадахгүй. Яац чи архи увдсаад тасарсан байгаа юм уу? Үгүй эрүүл. Тэгээ яац? Үгүй эрүүл гэхэд хаашаа. Чадахгүй бол наашаа хөтлөөд юм уу өргөө гаргаад ир мэдүү. Явж чадахгүй өргөөд үү? За чадахгүй бол үүрээ гаргаад ир яах гээд байгаа юм бэ? Үнэ яах чи модоосон юм л ирэх болов. Тэр модоосон зодоосон чинь надад хамаа байхгүй мэдүү. Яагаад байгаа юм бэ та чи одоо юу даа энийг гэдэг байгаа? Доромжлоод байгаа юм уу? Үгүй энийг Наа ахын сүүл мөр чи угарсан юм уу яатсан юм? Тэгээ яагаад байгаа? Зүгээр. Чадахгүй бол тэр базар сазыг би заа юу. Хийдэг газар нь хийгээ шалгадаг газараар би шалгуулж чадна шүү. Аа тэгвэл ёстой сайн байна. Аа? Тэр хийдэг газар нь хийгээд өгвөл сайн байна. Үгүй ерөөсөө бид нар бүр хөөцөлдөөд ерөөсөө авахгүй юм аа. Чи аль дүүрэг Одоо тандсан? дүүрэн байна гэж ерөөсөө бүх дүүргээр л одоо явлаа. За аль Ямар сайндаа одоо энэ халуун дулаан цагт ингээд гэртээ л байгаад ах уу. За дуудаад ирээд ах чи та яах гээд байгаа юм бэ? Үгүй ирэхгүй шүү дээ. Зүгээр хамаагүй зөв дуудаад ир мэдүү хурд. Тэврээд ирэх. За яа тэгсэн ч байсан хамаагүй хурд хурд хурд. За яасан? Одоо балай юм болоо. Ганц хоёр үгсчүүд байсан чинь бүр сүвэд болж байна хөөрхий. Юу гэж байгаа юу? Яаж байгаа бэ? Энэ чинь гаргах цагт нь гаргадаггүй яадаг юм. Юу гэж бодоогүй байхад нь гаргадаг юм чинь. Маргааш өглөө туудай цагт гаргаарай гэж лам хэлсэн. Өнөөдөр болдоггүй өдөр. Таны тэр лам хал чинь надад хамаа байхгүй мэдүү. Энд гэмт хэрэг гарчаад байна. Яах гээд байгаа юм бэ та? Үгүй харин намайг бүр ёс төрөө алдсан юм байна. Ёс төрсөд байгаа юм байхгүй. Би өөрөө гаргаад ирье мэдүү. Би хэлсэн чинь цаашаа Чадахгүй би та хоёр гуйлаа гэж юм. Ойлгохгүй хүн байна. Тэр морогт хийчихвэл зүгээр юмсан болно. Та ч одоо яасан хаашийн янзын хүн бэ? Тэгээ ажил явдал одоо хүн амьтан өнгөрчлөө гэдгийг хэлэхгүй ямар хаашийн юм бэ та ч. Аа? Инээгээд байгаа мó хүлээд байгаа мó та чи? Яагаад тэр биш? Та эндээс хаашаа хөдөлж болохгүй мэдүү би танаас байцаал авна шүү. Энэ хажуу талын чи айлд ямар хүн бэ те? Дарвааны. Дарваана. Энэ тэдний шороо оргоос гарсан хүн биш үз. Ёстой мэдэхгүй. Байж байгаа. Би одоо хүн амьтан ирвэл ордлоо явах яана. Биш энэ одоо энэ хүмүүс чи ямар муухай болцсон юм бэ? Одоо энэ салаатны төмс арилгаж байгаа хэдэн залуучууд байгаа. Тэгээ төмс арилгангаа зүгээр байхгүй юм. Шивгэнэлдээд л онигоо яриад инээлдээд ах юм. Тэгээ намайг төхөөд чимээгүй болчихын холдохоор эргээд л яриад ах юм. Энэ цагдаа магдаа орж ирээд бужигналдаад юу болоод байгаа юм чи орж хэл л дээ. Тийм ээ, энд нь хүн нэг юу хинэд нэг хулгай гарцсан гэнэ үү? Нөгөө хоёр чинь. Энэ цагдаагаа одоо яаж жаргалах вэ? Мэ мэ багын найз. Ой нэг л Хоёр маань нэг юм ойлгоод байх шиг байгаа юм. Харин тийм. Мөн ойлгоо. Энэ энэ тэрд хэл л дээ. Ямар сонин юм бэ? Тэгвэл бол одоо энэ нийтийн байран чинь ёстой балай байт юм биш. Яг лог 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 гэдэг чинь нарийнсаар байгаа зүгээр. Энэ цагдаад нэг шил яваад өгч юм яа. Чи ороод аргалж. За тэгээ. За би очиж юм шууд ороод ирээ. Шууд ороо. Хэцүү л байна да, хэцүү л байна. Хэцүү л байна. Хэцүү, хэцүү. Харин тийм. Би байна, би байна, би байна. Саваага за юу болж байна? Одоо дуусгая, гаргая. Болоогүй. Үгүй одоо Юм юм яаж дутуу хөтүү юм байна уу? Одоо өнөө хэн Базар сад ахын нэрийг аваачаад хэн бичээд өгсөн юм бэ? Нэг юм татлагын юм. Үгүй тэгсэн чинь нөгөө чулуун дээр нэрийг бичиж байгаа хүн Базар сад гэж бичихийг аваачаад Бузар сад гэж бичээд. Одоо тэгээд дахиад Бузар сад гэдэг хүн байдаг ч юм уу ч юм уу тэр хүнийг Би ороод янз. Манайхнаас ихэн тасаад унтсан байна. Алгадаас ирдгүй. Чи хаанаас гараад ирэв? Би танаас гараад ирлээ. Би шүү дээ манай. Шүү. Алаагүй юм шүү. Чи хамаа юм гарах. Элэг аваа идсэнгүү. Арай гэж нэг бие бариа байж оронгуутаа л ерөөсөө мө ахын маань барьж авч алгадаа сэрээрээ сэрээрээ босоороо. Та би болдоо түү юу гэж одоо гинцгүүзээр нь явраад Биш шүү гэж хэлээд байгаа чинь. Дотор байсан улсууд бараг ухаан алдах нь ухаан алдаж байна зарим нь одоо. Уул нь талигс надтай төстэй л дөө. Гоо тэгэл тэр цаана байгаа тэр зуруулсан зураг тэр зул мул одоо харагдахгүй. Энэ төрсөн өдрөөр чамайг зураг авахулсан болов уу? Муу яриа. Энийг юм байж залууг байх хэвээр уучлаарай. Энэ манай найзууд бас юу учир мэдэхгүй залуу улсууд аа. Аль наад нэг юмнаас Тийм ёстой юм юм боллоо. Одоо энд ажил явуулаа. Бас аятайгаа яваа. Аа. За ахаа зүгээр бид нар уучлалт гуйгаа тийм ээ ахаа. Хэцүү бол хэцүү шүү яа. За бас тийм аа. За нэг нь хийцэн бол одоо хамаа. Паспорт. Аа гэдэг. За. Яа нүд байж. За одоо яг тэгээд нэг нь үхэж нөгөөх нь төрж байдаг хорвоо. Хүний баяр жаргал зовлон гуниг ээлжилж л байдаг цаг хугацаа шүү дээ. Тийм ээ. Одоо нэгэнт ийм юм чинь за одоо ингээд дарвааныхаа төрсөн өдөр Хүнд доромжлоод бас хажуугаар. Сайн сайхныг хүсье. За баяртайхан аядуухан баярлж хөөрөөрөө. За тэглээ. За. Дахиад нэг татчих юм уу? Одоо Одоо зүгээр яг сэтгэлээ цайраад бас нэг татчихвал Ажил явдалтай байхад ёстой За яах вэ? Байхаа. Тэр одоо үгэн дээр вэ? За чи. Таваг бас нэг ганц үг хэлээд. За яах одоо тэгээд хийцэн байна. Бас буцахгүй шүү бас нэрээ. Одоо бас ийм цаг үед одоо нэг нэгнийхээ ам амрыг ингээд үнэрлээ явах хүмүүс байгаа ч үгүй тийм ээ. За тэгээд миний ах сайхан баярлаарай. За яа надад татчих. Сайхан баярлаарай гэнэ. Сайхан гуниарай гэж гуниар. Одоо энэнээс чинь нэг жоохон ахиухан татчих. Ядаж энэ нэг инээх гээд байгаа нэг юм хүм дарагдах уу гэж бодчих. Битгий инээгээд байгаарай цаад хөгсчүүл чи ойлгохгүй шүү нөгөө. За. Бид жоохон журамтай байна заа юу. За ястаа уучлаарай. Миний чинь татах яах вэ? Манайх орно. За ястаа баларсан болоос. Шандор. Найз нийтийн байранд амьдардаг. Газ. За. За. Хэцүү шүү дээ. Нэг айл нь ажил явдал гараад нэг голын айл одоо хулгай гарсан манай бас уу. Танай байр чинь ямар сонин байр вэ? Нийтийн байр. Цалис. Юу вэ хөш? Цалис. Цалис. Ёстой нэрэндээ зохиогүй хүүхэд биш тийм чинь. Юу? Би ингэхгүй юу? Сайхан мантуу хууцаа хүмүүст өгье гэж бодоод мантуу хий гэж бодоод тэгэхгүй юу? Минийх маа энэ мөнгө аваад яваа. Сайхан дороож аваад ирээ гэд явуулсан чинь дээрээс нь хүнээс мөнгө нэмж зээлээ шалаар дэвсдэг айгуу том дороож аваад ирсэн байх юм. Юу? Тэгээ одоо мөнгө гэдэг нөгөө хүний мөнгө өгнө гээд ингээд Яаж гадуурхагчнаасаа мөнгө авч юм уу яа? За цаа чинь маш ирнэ гэж мдээгүй байгаа шүү. За юу. Гэнэтхэн сюрприз болгоод орно шүү. За юу. За тэгээд төрсөн өдөр юм чинь дуртай пивыг авсан байсан дээ. За тэгээд ингэн би ороо цаа чинь шалгалтанд ядарсан унтчихэж магадгүй аа. Босгож ирээд шууд сэрээгээд эсвэл болохгүй бол унтчихсан шууд ороод дээш нь шидэн шүү. За юу. Тэнгүүд би архиа задлаад өгнө. За тэгээд дуугаа мэдж байгаа шүү дээ. Happy birthday to you. Happy хай хай. За ингээд шууд дуулаад орно шүү. За юу. Хэд хаалга гэлээ. 1 2 3 чи энэ хаалга юм байна. За тэгээ орно шүү дээ. Юу болоод байна? Энэ уучлаарай ахаа, энэ юу болоод байна? Энэ бид нар найзынхаа төрсөн өдөр дээр ирсэн юм л даа. Тэгсэн чинь одоо юу уулаа майлаа болоод байна? Энэ ах чи яасан сони инээж байгаа юм шиг уйлдаг ах вэ? Та инээгээд байна уу уйлаад байна уу? Энд ажил явдалтай байгаа юм аа. Аглуу маань өгч юу? Юу, дарвааныг асууж байгаа юм уу? Үгүй харин Аглуугийн төрсөн өдөр болоо бид нар ингээ гурав дахь хаалга гэхээр нь орлоо л доо. Дарвааныг чинь цаана чинь байдаг юм. Та нар одоо ер нь яаж галзуурч байна? Ажил явдалтай хүмүүс байж ах чинь ороод happy birthday to you гэдээ одоо. Үгүй чи юу түүх гээд байгаа юм бэ тэнд? Үгүй түүх юм байхгүй л дээ, зүгээр дуу байдаг юм а төрсөн өдрийн дуу. Хөөш. Та нар чи. За. За үнэн баярын мэнд хүргэе. За Баларсаа чамайг одоо сюрприз гээд хүрээд ирсэн чи хаалга андуурч ийш очиж. Оо, яаж юм бэ та? Би 1 2 3 дахь хаалга гэж хэлээ үстэй. Ингээд 1 2 3 гээд ингэж хийсэн. Тэнийг юм уу хайш би. Хийс. Агаад бол бөө инээд болоо юм. Юу нэ нэгэд байгаа юм? Наадах чи инээгээд байгаа юм уу уйлаад байгаа юм уу? Ингээ уйлангаа инээдэг юм байгаа юм аа. Дандаа нулимстай инээд. Яасан ёстой уучлаарай лаг байхаа. Манай найз Манай эд чинь сая ороод золтой. Муу ёроо бүр. Нээрээ муу ахыгаа үгээгүй ч юм уу санагдаад. Би ингээд завжин авчруу ингээ хуруугаараа хүрдгийг. Ой ой ой. Тэгж хүрэх хүн чинь тусдаа байдаг шүү. Хамаагүй. Лавгаах би танд бас нэг юм хэлэхээр бас дүүгийнхээ өгсөн нэг хэдэн цасаар ном уншуулчих нь үсттэй. Дүүгийнх нь өнөөдөр төрсөн өдрөө яаж. Би бас тэрийг хэлэх гэж уумалцаад байсан байх. Одоо тэгээд энд нэг нь төрөөд энд энэ хойно нийтийн байр чинь хэцүү юм байна. Сонсол үсттэй. Гэтэл ийм юм болчлоо шүү дээ. Зовлон чинь хэлж ирдэггүй болохоор яах вэ дээ, тэ? Уйлаад яах вэ? Өнгөрсөн юм. Энэ хугацаанд хамгийн их гашуудж уйлж байгаа хүн миний муухай Лавгаа минь л байна. Хүний чанар чинь яг ийм үед л танигддээ байж. Энэ олон хүмүүсээс Лавгаа минь л хөнж үлдэж байгаа юм чинь. Туслах юм туслах хэлээд. За Лавгаа бие аваар бие аваар. Хоёул энэ ажил төрлөө ярья. Ингэлээ өгөө. Лавгаа. Ингэлээ. Байзаа. Сая чиний харцанд ч нэг инээмсэглэл тодрох шиг болох юм. Арай ч үгүй илүү юм чи. Биш Лавгаа ингэлээ. Энэ мөнгө төгрөг аягүй хэрэгтэй болоод байна. Тэгсэн чинь одоо энэ жоохон дутаад яагаад тэгсэн чинь харин энэ хүмүүсийн нэрсийг харлаа. Тэгсэн чинь танай хамаатан садангаас нэг ч төгрөг хүн өгөөгүй байх юм. Дандаа миний ах дүү найз нөхдүүд мөнгө өгсөн байх юм. Энд ямар учиртай юм бэ? Яах вэ? Манайхан зарим нь дуулаад ирж л байна. Зарим нь өөрсдийнхөө биеэр хүрч ирээд хөрөнгө оруулалт хийгээл зогсож л байна шүү дээ. Өөрсдийнхөө биеэр хөрөнгө оруулалт хийх гэжтэй энэ чинь нэмэр болохоосоо нэрмээс болох нь их биш. Тэр танай хамгийн бага дүү чинь сэргэлэн гээд. Юу сэт юу болоод байна чи? Энэ одоо юу цагдаа дуудсан. Юу юм? Чи садистай. Чинь одоо яадаг юм уу? Садис! Та нарыг хэлээгүй байна. Ой ой. Тийм бэ. За, хаана юу хулгай юу болчиход байгаа? Аа нэг Ой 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 ой. Яаж яраач муу. Уучлаарай. Нямагийн тулгаас таны аль өглөөнөөс хойш дуудаад би чи өчнөө олон ажилтай юм чинь. Юу ариг даасан бас өрсөн юм чи. Үгүй манай найзын төрсөн өдөр болоод ахныг татчихсан юм уу? Төрсөн өдрийн хишгч. Юу яриад байгаа чи? Юу уруудаад байгаа? Харин гайгүй сонголттой залуучууд валюна касснаас за заяаш. За эндээс хаашаа хөлж болохгүй шүү мэдүү. Тэгээ та нараас байж заавал. Би ч гэртээ бай. Ямар сонин байр вэ танай байр? Ор ёо манайхан ор ёо ор. За happy birthday to you. За яана би яана бадраад байна. За бол юм байхгүй юу юу алга болсон тэрийг тодорхой хийж. Тэр тараа а 29 инч өнгөт телевизэр. За. 4 5 харьцаатай алтан буулаг хивс. За. Халтар манай хөөрөг. За. Өнгөн бүс. За. Өнгөн аяга. За. Оюуны дул байна. Байна. Яг өөрөө. Би чамайг юу алга болсныгаа яриад гэж байна. Байгаа юм чи би асуугаагүй байна. Алив хурдан алга болсон юм байна. Булган малгай. За. Үнэгэн шүүм. За. 550 долларын үнэтэй костюм пиджак. Йоо. Яасан үнэтэй костюм бай тэр чинь. Тийм ээ. За. Йоо, могой харсан бажиг. За. Оюуны дул байна. Чи над гол энийг юу аа? Би чамайг юу алга болсныгаа яриад гэхэд чи яах гээд байгаа? Юу алга болсноо тодорхой хэлж. Харин тийм ээ. Гүрвний хармаад ус яг 8500 төгрөг алга болсон байна. Тэр байсан ажилд явахад байсан. Төгрөгөө. Доллар биш юм уу? Биш төгрөг. Оо. Наад хөрөмч тэгээ хаана байсан юм? Энэ гэрт. А гэр орж хаалга цоож цонгон монгоч яасан юм байсан юм уу? Цоож илтгий. За. Ажилдаа явахдаа түлхүүрээ наад айлд орхидог. Энэ дуу. Тий, энэ айл. Энд байгаагаас хэн нэгний дуудаад ир мэдүү. Хурдан үгүй яв. За чи ороод юу алга болсноо бичээд өгч мэдв. Мэдүүлэг зүтүүд би очиж явж. За амар юм. Яагаад вэ та? Зүгээр ээ. За өөр чи аа? Ийшээ ороод хоол цай идээд гарахгүй юу? Юу хоол цай вэ? Би энд ажилдаа явж байна. Харин тийм энд бас бид нар ажил явдалтай байна л даа. Та нарын тэр ажил Та ч одоо ямар балай юм бэ шаа. Хөөш. Ямар юмдаа инээгээд байгаа юм бэ? Та хүний ажил явдал ярьж хүн инээгээд байгаа ямар балай юм бэ? Сая золтол таныг харж байгаа хоолндоо гагцсангүй. Би чи өөдөөс хоолоо бариад зүгээр идчихэв. Нэг бүлтрэх гэж байгаа нүд гаргаад хэзээ хэзээ инээхэд билээ ингээд одоо хараад идэх юм аа. Хүн арай гэж инээдээ барьж ядаад ингээд уруу ламаа буйлаа хазлаад байж байхад л тэгээд өдөөд байхын чиний над. Тэгэхгүй яа би тань эхлээд таныг хараад уйлаад байгаа болов уу гэж сайн уйлал арай биш ээ. Энэ ч одоо талигч чинь танай ах чи одоо яаж байгаад өнгөрчвөө? Тэг энийг охийг сонио. Шат хүн уйлж баймаар юм уул. Уул нь зүгээр явж ирсэн шүү дээ. Хөөрхий дөө. Одоо нэг 3 сар орчим бид нөгөө нэг Энэтхэг рүү яваад ирсэн шүү дээ. А тэгсэн нэг йог могийн юмд яваад ирсэн үү? Тийм ээ, тэгээд явж ирснээсээ хойш нэг сонин хачин болоод тэр чинь бүр одоо ингээд янз бүрийн юм үзүүлээд гайхуулаад. Үгүй нэг ороод ирсэн чинь хөөрхий нэг өндөр таяг тулцсан. Агаар дээр ингээд завилаа сууж байх юм. За. Үгүй доогуур нь юу ч байхгүй. Би бүр гайхаад хараад. Үгүй тэгээ сая одоо ингээд өнгөрснийхэн дараа энэ нийтийн байрны хойнуудыг өнөө амбаарт яваад очисон чинь өнөөх нь байна. Нэг урт таяг. Тэгээ тэр нь бүр юм бэхэлгээтэй юм аа. Энэ гараар нь сугаар нь дамжиж ороод бүр сандал байна. За. Гэрт ороод ирсэн чинь харин энэ шалны голд ийм дугуй ирзваатай нүх байна. Үгүй тэр лүү эрэгдэж хийгээ тэгээ тогтдог байсан юм байна. Өө бүр. Яг гээд одоо ингээд залбираад. Үгүй яах гэж тэгж хуурж амьтныг тэгдэг байсан хөөрхий. Хүй бас намайг бас ингээд хааяа би бас нэг давс мавс асуух гээд орохоор дарваана нааш гээл бас хүн доромжлохтой тэр чи бас. Тэгсээ намайг одоо гипнозлаад байгаа юм уу яагаад байгаа юм? Би худлаа тэр гипнозонд нь ороод хойшоо урагшаа уусаад тэгэл давс аваад гардаг байлээ шүү дээ одоо танигчаас. Тэгэхгүй бол бас өгөхгүй ээ тэр чи. Гал малаар түргэчихсэн зогсож байдаг. Оо бас тий би бүр ямар сайндаа за та энэ олон хүний нийтийн байрыг шатаагаад ичваа. Төлөх гэж хэцүү шүү. Та наадахаа боль гэдэг юм. Хэцүү юм аа бас. Өөрөө ингэж юм. За ах нь ямар ч байсан 24 цаг зүрхээ зогсоогоо сурчлаа. За. Одоо 48 цаг зогсоогоо сурчвал гэж элдвийн юм. За. Гэхдээ тэгээ одоо ингээд дээрээс нь ингээд өнгийгээд харахаар үхээгүй ч юм шиг л санагдаад байгаа. Ингээл удаан ингээд ширтээд хараад байхаар ингээд нэг хэзээ хэзээд инээхэд бэлэн үү. Завж.